За, орой мэнд, хэрхэн миний Facebook найзуудаа, орой мэнд ээ. Live орж ирж байна уу? Аа? Дөнгөж сая хичээлээс орж ирлээ. 8:50-аас хичээл дарлаа. Нөгөө орой анги шүү дээ. Байж, энэ дээр гарч байна уу? Аа? Би нөгөө юугаараа хийгээд байгаа юм бах та. Оо, золгоо. А, зөв л хийж байгаа юм шүү дээ. Page ээр хийж чинь. За, орой мэнд манайхаа. За, яаж гоё айдуу зөөлөн live хийдэг болох вэ? Нэг мэдгэл орилоо явчих. Юм хөтлөд. Айгуу гоё худлаа ярьдаг хүмүүс ай гоё айдуу зөөлөн байдаг бах те. Даруухаа гоё гимгүү ингээл те. За, би өнөөдөр нэг эхнэр хүүхд рүүгээ явж байгаад манай няраа эхнэр хоёр маань сувилалд байгаа. Өглөө болгоо очт юм аа. Тэг өглөө ганцаараа машин барьж явж байгаад live длаа. Таныг мэдхэд халуураад орилоо явчих юм аа. Сэдвэн ч угаасаа хэцүү орилмоор сэдвч юм да, тийм ээ. Тэгээ орилоод эргээгээд миний орилсон бичлэгүүдийг ингээд манай жижиг сайхан жижиглээд манай бас зарим Facebook найзууд болон page үүд дастаа тавьчих юм. Нөгөөх нь ингээд бүтэн үзээгүй хүмүүс хальт тал дээр таслыг харахаар би ч бас тэрийг харахаар өөрөөс ичих юм аа, бас зовлонтой. Гүнээр тоглоомчгүй ичээд ах. Гинх миний орилсон юм гарч ирэх нөгөө 1 минут, нэг 20 секунд, 30 секунд дастаа шаачих. Ёстой нэг лайт юм аа. Уг нь бүгдээр нь үзчихвэл би бүх өглөө ингээл айдуу зөөлийг хэлж байгаа байхгүй. Өчигдөр бас тэр барилгын хөгжлийн төв дээр бол бас л нэг 50 ярих гэж утсан юм. Өчигдрийн барилгын хөгжлийн төвийн тэр үүрэг гүйцэтгэгч нөхөр чинь, хууль бус нөхөр чинь юу юм бэлээ? Би сүүл автын инженер гэдээ бас өргөцсөн байлээ шаавас. Хөдөөжхөн механик юм билээ шүү дээ. Механик, газар тариалангийн техник тоног төрөмжийн механик. Механикийг барилгын ерөнхий инженерийн судал дээр тавьчихсан юм байлээ. Одоо бараг тэр залуугийн зөвч болоод миний буруу болоод дуусаад байгаа юм хайшаа. Мэдхгүй одоо. За, тийм байна. За, тэгээд live хийхэд гол нь үр дүн хэрэгтэй байна манайхаа. Одоо тэр барилгын инженерийн төвийн даргаар сонгон шалгаруулалт зарлуулад мэргэжлийн барилгын инженерийг дотроос нь тавьчмаар байгаамаа. Тэгэх юм бол тэр байгууллага дотроо байгууллага мэддэг, бүтцээ мэддэг, ажилчдаа мэддэг байгууллага урагшлах нь тодорхой жишээ нь. За, тэгээд тэд нар тавихгүй л дээ. Тэгэхээр би нэг live даа таяад явах биш. Ардаас нь ингээд нэг 5 хүн ч байд юм уу, дотроос нь тэр үйлдвэрчний эвэл мэвэл нь ажиллаа гэсэн. Тэмцмээр байна. Тэ. Цуг. А, ингэжээч ингэ байгууллага болгоныг цэвэршүүлнэ. Тэгэхгүй дугаа байгаад тахаар ингээл давраал нэг улс төрчийн нөлөө өгөхийн нөлөөллөөр шахааны байчка нар ирээл ах. 36 жил шахааны байчка нараар бид нар төр улсаа шахууллаа. Тэд нар нь хулгай хийгээл явлаа. Ерөөсөө Монгол улсын хөгжихгүй байгаа гол шалтгаан бол боловсон хүчний дутагдлаас болж байгаа юм. Чадваргүй боловсон хүчнээс болж байгаа юм аа. Чаддгийг шалгаруулаад тавих юм бол чаддаг нь зүгээр цэмбийл сайхан ажиллаад, сэтгэлээрээ ажиллаад, энэ улс орны төлөө шударга ажиллаад, ингээ хөгжлийн зөв замдаа орчих байсан. Энэ үг хэлэхэд заа ёо. Тэгэхээр энэ боловсон хүчний бодлого гэд ярихаар зэрэг энэ их хурлын гишүүд анкет барьж гүйдгээ болцгоо. Замаа алдах. Энийг ярихаар орилоо явчих юм. Үнэхээр энэ бол замаа алдсан шүү заа ёо. Тэр барилгын хөгжлийн төв бол зүгээр нэгэн газар нь. За, би одоо цаашлаад хэд хэдэн газар очино гэд хэлсэн байгаа. Тэрэн дээр очиноо. Тэгээ би бас ардаа амьдралтай, үр хүүхэдтэй, тийм ээ. Гэр бүлтэй. Бас нэг сургууль байна, ажил байна, амьдрал байна. Ингээд тэр болгон live хийгээд яваад байхаас өөр ажил надад бас бүхэл бүтэн том амьдрал байна шүү дээ, тийм биз дээ. Энэ live чинь зүгээр л нэг иргэний хуваар л Facebook платформоор л мэд хэрхийнхээ хүрээнд л хийж байгаа болохоос миний мэрэгжил биш шүү дээ, тийм биз дээ. Тэ. Тэг гол нь үр дүн хэрэгтэй байна. Тэг одоо тэр хууль бус томилгоо хийгээд байгаа тэр барилгын сайд Батамгалангийн гадаа нэг болж игэл нэг 5 залуу очиод орилмоор байна. Тэгэх юм бол Батамгалангийн хууль зүйнд тэр барилгын салбарын томилгоо зогсно. Төрийн өмчийн компани цэнгэлийн гадаа нэг 5 залуу лоозон бариа зогсчмоор байна. Орилоод болоо цэнгэлээ, энийга бол тэр Мятын захирлын томилгоо, энэ барилгын хөгжлийн төвийн томилгоо, Эрдэнэс Монголын томилгооч байд юм уу те. Эднэрийг ингэжээ зэгцэлнэ манайхаа. За ёо. Тэ, тэрээс би нэг live хийгээд шийдэгдэхгүй байна. Гол нь үр дүн. Манайхаа тийм байх шүү. Тэгээ одоо энэ үе үеийн засгийн газрыг миний энийг дарга болго, үгүй бол огцруулна гэд, миний энийг энэ албан тушаал дээр тавь, үгүй бол засаг огцруулна гэж үндсэндээ манай их хурлын гишүүд чинь энэ 90 оноос хойш шантаж хийж ирсэн. Муу юмдаа сайн. Одоо энэ бүгд энэ дарга нарын ард их хурлын гишүүд байгаа. Энийг бол улс төрийн хувилдаан гэдэг юм аа. Тэгээ хүнээ тавьж байгаа яад вэ? Сонгуулийнхаа мөнгийг бэлддэг, хулгай хийдэг. Ерөөсөө л энэ. За, тэгээ шахаа тендер бол замаа алдсан. Тэгээ хөөчин бол бүр замаа алдсан байсан. Одоо арай дээр болж байгаа. Гэхдээ яг өргөс авсан юм шиг нэг амьсгаагаар шийдэгдэхгүй байх л да. Ийм л байж штэ, тий. Тэгэхээр маргааш нөгөөдрөөс live аа үргэлжлүүлээд явъя гэж бодож байна. Шантрахгүй. Зарим нэг дарга нар бас намайг шантаачлах гэж үзэж явах шиг байна. Айлах гэж. Уучлаарай, би гэмтэргийн шинжтэй үйлдэл хийгээгүй. Үндсэн хуулинд заасан, үзэл бодлоо илэрхийлсэн иргэний хувиар мэдэх эрхийнхаа хүрээнд мэдэх гээд явж гин. Шилэн ил тод болохгүй явж гин. Өнөөдөр иргэн төвтэй төр байдаг. Иргэдийнхаа өмнө эдгээр чи хэвлэл мэдээллээр хөсөж мөнгө төлөөд худлаа ярьдаг, олон түгээдэг бол үннийг миний live аар үнэгүй ярьчихал гэж байгаа юм. Тийм үстэй. Тэгэхээр үр дүн шүү. Тэгэд миний энэ live ыг дэмжиж байгаа хүмүүс миний араас одоо те тэр барилгын хөгжлийн төв дээр нэг 5 10 хүн өдөр болгон лоозон бариад, энэ барилгын хөгжлийн төвийн дотроос нь, тийм ээ, сонгон шалгаруулалт зарлаад хуулийн дагуу томилоод өгөөч гээд тэмцэхгүй бол улс төрчдийн шахаа ирнэ. Одоогоор тэн дээр Төв аймагаас сонгогдсон Батчаргалын Төв аймгийн Монгол Ардын намын дарга, Төв аймгийн засаг даргаар ажиллаж исэн, малын одоо тий хөдөө аж ахуйн техникум төгссөн техникч нөхөр байна. Тий. Механик нөхөр байна. Тэр механик нөхрийг зайлуулах хэрэгтэй шүү. Тэг ажил үр дүнтэй байх хэрэгтэй. За юу. Тийм байна. Ерөөсөө л хамгийн гол нь дахин дахин хэлье. Энэ ургийн модны замбраагүй томилгоо. За, иргэд маань ч гэсэн, тэр томилгоонд очиж байгаа хүмүүс ч гэсэн монгол хүмүүс шүү дээ. Та нар ингэж давуу байдлаараа их хурлын гишүүн аав ээжээрээ, ах эгчээрээ, одоо найз базаараа ингэдгээ одоо болчих л доо. Бүгдээрээ л гоё амьдрий, гоё явъя, гоё зэгцрий. Одоо манай Зандаш тэр ерөнхий сайд чинь зэгцрэх хөдөлгөөн гэдэг байгаа юм. Зэгцрэх хөдөлгөөн гэдэг чинь шударга байхыг хэлээд байгаа. Бүх юм зэгцтэй, зөв байхыг хэлээд байгаа юм шиг байгаа. Миний ойлгосноор. А тэгвэл өөрөөсөө эхлээд, засгийн газраасаа эхлээд, одоо хөөрхий өөрөө нөгөө засаг их хурлд байхгүй учраас нэг их хурлын гишүүдийн одоо нөгөө амыг л хаах гал, за, Батчаргал бүлгийн дарга, Батчаргалын нэг хүнийг барилгын хөгжлийн төв дээр тавьчих баталгаатай. Хөвсгөлийн Мөнхбаатар тий. Хөвсгөлийн Мөнхбаатар бас нэг киноп сая сайд болгоод удаагүй буулгацсан. За, амыг хаачи гээл Мөнхбаатарын одоо яг баруун гарын итгэлтэй одоо тий андын наваачаал Монголын төмөр зав дээр тавьсан байх жишээ нь. Би бол тэгж л харж байгаа шүү дээ. Тэгэл тэд нар нь цаашгаараа тий миний ард их хурлын гишүүн байдаг гээл бузрын хийг явчихдаг байхгүй юу? Энэ зүгээр хөнгөн хэсгийн томилгоо шүү. Тэгэхээр энийг үргэлжлүүлээд явна. Намайг нэг том дарга нэрийг хэлээд яах вэ? Би өмгөөлөгч аваа явуулна. Хуульч аваа явуулна. Чи тэгээ хуулиараа надтай заргалдаа яваараа, би чамтай харьцахгүй. Яа яа. Уучлаарай. Би ч гэсэн хуулийн мэдлэгтэй. Монгол улс хүн болгонд ижил тэгш хуулийн өмнө тэгш хэрэгтэй байх хэвээр. Тэр даргаас би бол айхгүй. За ёо. Одоо ингэхээр л ингээл орилмоор санагдаал ингээл явчих. Одоо гэртээ ганцаараа намрах гэж байна. Би ер нь гэртээ live хийдгүү маа. Өөр хүүхэд, эхнэр хүүхэд уурлаад байдаг. Эхнэр хүүхэд эзгүүг далимдуулаад ганц live хийж чинь. За, унтах юм. За, юм байна. Хөвсгөл ирж live хийх хэрэгтэй байна л гэж байна. Очих газар зөндөө байна. За ёо. Амжихгүй байна. Хийх ёстой live уудаа хийнэ. Би өдөр болгон live хийхэд энэ зүгээр л бүр чаашлаад ард түмэн бүр бөөл сутгамаар баг босмоор тийм гачин бузрууд төрийн байгууллагуудад зөндөө байгаа шүү дээ. Хөөрхий тэгэл надад одоо мессежээр, утсаар танил тал хүмүүс хэлэх юм. Өнөөдөр хүртэл Эрдэнэс Монголоор дотор нь ажиллаж исэн шүүгдэж байгаад халагдсан хүн гэхэд бүх юм л над руу бичээл явуулж байна. Хүнээр таньдаг хүнээр нөгөө хүн над руу хөөрхий зайлвал хэлж гэн, уцтаад мессеж бичиж гин, би харж гин. За, юм байна. Гол нь нэг айдуу зөөл нь ярих гал сурч ирсэн. Тэгээд нэг худлаа яриад айгүй гой даруухан ярихч, тэгээд худлаа ярьдаг хүмүүсийн шинжилтэй. Үнэн сэтгэлээсээ уур хүрхээр бухимдаад орилчих юм аа. Тэгээд манайхаа авах гэх ухаанаар ойлгоорой. Би нэг тандал давхгайл, солиорол ингээд байгаа юм байхгүй шүү манайхаа. Тэ. Тэгээ хулгайч нартай бол үндсэндээ одоо би хүүхэд байхад бол одоо дээрлэхэд байгаа хүүхдүүдтэй бол орилол зодолтой авчдаг байсан. Мөн новшоо халалсан шүү гээл. Хүүхэд байхын нэг шазруу нэг шилэхүү. Зүгээр айдуу зөөлөн байлаа гэвэл нөхдүүд дээрлэхэд тусдаг байхгүй юу? Дарах хүүхдүүдийг, тийм ээ. Тэгэхээр манай иргэд бол гэлцүүлцэнгүй айгүй их даруухан байна. Бид нарыг бол энэ дарга нар эрх мэдэлтэнгүүд үндсэндээ бол 90 он шинэ зах зээлийн нийгэм шилжсэнээс хойш 36 жил иргэдийн энэ даруухан номоо байдлыг ашиглаж үнэхээр дээрлэхж боорлж ирлээ шүү дээ. Тэгэхээр иргэд бол үндсэндээ их бухимдалтай байгаа өө. Гадуур бол амьдрал нэг сайжраадсан юм байхгүй. Үйлчилгээний байгууллагууд бол үндсэндээ хаалгаа барьж байна. Ойлгомжтой шүү дээ, надаар хэлүүлдэггүй. Тэг гол нь төр цомхон чадварлаг баймаар байна. Монголд бол дарга нар гоё амьдарч байгаа, иргэд уланд хэцүү байгаа, өрнөөс өрөнд, зээлнээс зээлний хооронд амьдарч байгаа нь бол бодит үнэ. Тэгэхээр зэрэг бид нар мөн үү? Эмчнэр багш нарынхаа цалинг нэмхийн тулд илүү дутуу дарга нарын цалин гасмаар байна. Сонгуульд явдаг их хурлын гишүүдийн бөөр бүхс, тийм ээ? Нууц замраг, найз охтууд, найз банд нар, зарим эмэгтэй улс төрчид чинь найз залуутай, банд нартай тэр мэрийг болмоор байна. Тийм. Шахаатай нэгдүгээрт. За, хоёрдугаарт бас нэг юм байна. Энэ их хурлын гишүүн байсан хүмүүст Монгол улс өргүү үстэй манайхаа. Тэ. Да ялангуяа энэ их хурлын гишүүн байсан энэ хэдэн ажмаа нар байна. Солонгосоор хөрхий зайлвал эмээнэр их нь ч бас сайшаа хэдэн авгаа нарыг хилдэг. Эднэр бол үн таам гарч байна. Одоо эднийг нэг нэгээр нь лайвдаа явахад бас л ард түмэн бол толгоос ихсэрнэ. Уг нь их хурлд хүн болвол хууль батлах төвшөнд, мөн үү? Хуулиа хэрэгжүүлэх төвшөнд тэгжил ажиллаж байгаа болохоос дарга болохын төлөө, сайд болохын төлөө их хурлаас буугаад бас нэг турж өгөх гэж байгаа юм шиг, тэ? Ажил хийхийн төлөө, хулгай хийхийн төлөө яваагүй л гүдэ. Тэ? Одоо харал та, Монроос Цветмед дээр боо оюун чимэг гэл нөхөр байна. Тэр дид дарахыг л сууж байна. Боо оюун чимэг. Чингэлтэд бов тарааж хагаад боо оюун чимэг гэсэн. Уг нь бол сэтгүүлч оюун чимэг. Гэхдээ тэр нөхөрт өртөө юм уу? Тэр одоо их хурлын гишүүн байхдаа юу гийгүүлсэн? Одоо болчихол доо, тийм биз дээ. Буугаа түл сэтгүүлчээ хийлдэ. Уг нь бол зүгээр анханасаа их хурлд орохгүй энэ тэнд мэрэгжилтээ хийх, байгууллагад дарах хийх байсан юм бол тэгээд тэр даргаа хийх явахгүй яасан юм бэ? Их хурлаас буугаараа тэгээд тэр боо оюун чимгийг хуучин Монроос Цветмет одоо ямар юм бэлээ, тэрний нэг хурган даргаар тавьчихсан байх юм. За, одоо мон урааны наранхүүгээд одоо Улаанбаатар гоцрын газрын мафи одоо нөхрийн их чинь одоо тэр хөнгүү хөнөө готын удирдах захирагч гайл сул цалин аваад байж явах юм. Саран чимэг гээд. Үгүй, тэр авгаад ямар юмны өртөө юм бэ? За, нийгмийн хамгааллын яамн дээр одоо жишээ нь тэр хүүхдийн төлөө төвийн газрын даргаар Баяр сайхан гээл тэр Чүдэн замраагийн эгчийг даргаар авчиад тавьдсан. Тэр одоо ер нь тэгэл улс төрчин бол улс төрчөөр л байд юм байна. Ерөөсөө улс төржөөл завхан луугаал ажилдаг гэн. Завхны хүүхдүүдээс өөр Монголын хүүхдүүд сонин биш юм баха. Тэгэл худлаа яриул завхан дээр очиж тууц ажиллаад завхан л яваад байдаг гэж. Тэгээд тэр Баяр сайхан гэдэг авгаагаас бол дотор нь байгаа амт олон бол үнэхээр залхачч. Энэ Баяр сайханд ирээд лайвдад өгөөч. Нэг улс төр ярьсан, том том ярьсан авгаа. Энэ авгаач их хурлын гишүүн байсан хүн биз дээ. Энэ авгаад бид нар ямар өртөө юм бэ? Гэт тэр хүүхдийн төлөө газрынхан бол зүгээр Баяр сайхнаас толгоос ихсэрж байна. Намайг ирээд лайвдад гэсэн. Би Баяр сайхан дээр очиж лайвдмаар байна. Жишээ нь. Гэтэл миний ажил амжихгүй байна, мөн үү? Боо уян чимэг дээр очимоор байна. Тийм биз? Тэ. Одоо Сеул дээр жаргалмаа гэд бас нэг авгаа байна. Бас тэнд дарга болоо суудсан. Хийцгүй. Өнөөдөр Солонгост ажиллаж байгаа хүмүүс зүгээр утасныхаа аппликейшнаар нийгмийн даатгалаа төлөөл банкны дансаа нийцүүлж байгаа шүү дээ. Тэнд одоо хийцгүй нэг 30 40 байж байгаа байна. Жаргалмаа авгаа дарга нь. Тэгэл нэг машин унсан, байр түрээсэлсэн, хэрэглээний зардлаа даалгасан, офс түрээсэлсэн, харахад Солонгост нэг дарга авгаа сууж. Их л шудраг директор сэтгүүлч юм гэвцдэг жаргалмаа. Өөр ардын намын ямар хамгаан нар байна? Энэ ардын намын хэдэн авгаа нарт ард түмэн өртөө юм уу? Тэ? Гэхдээ манай намын ч гэсэн хэдэн авгаа нар байна л да. Би энэ улс төрд бас нэг одоо Германы Ангела Меркель шиг үнэхээр шуналгүй улс төрд бол Ангела Меркель 30 жилд Германы одоо төрийн дээд түвшинд ажиллахдаа нэг хамаатан саднаа аваагүй ажилд. Нэг найз нөхдөөсөө хүн аваагүй. Нэг гойж гоодоогүй. Гадаадаар нэг зугаалаагүй, мөн үү? Төрийн өндөр дээд хэмжээний ажиллаа л хийдэг. Элдэв долоо хэлбэр маяг байхгүй. Дэлхийн шилдэг одоо эмэгтэй, үнэхээр эх оронч сэтгэлтэй улс төрчийг олоод иргвэл Герман тэр Ангела Меркель байна. Манайхын бусад улс орнуудын энэ гадаадаар зугаалаад идэг эмэгтэй улс төрч нар тэр Ангела Меркель эмэгтэй улс төрчтөн те. За, эрчүүдэн тэр одоо тэр нүүбийн одоо тэр Кофи Аннан одоо, тийм ээ. Өөр юу гэдгийг дэлхийн мундаг одоо энэ улс төрчдийг буураймаар биш тийм шударга улс төрчдийг. Гэхдээ нэрлүүл зөндөл хүмүүс байна шүү дээ. Одоо тэр Аргентины тэр Хавьер Милей гээд тэр шинээр гарсан тэр ерөнхийлөгч ямар мундаг ажиллаж байна. Илүү дутуу зардлаа таньж яана л да. Тэ, татварын дарамтыг бууруулж яана л да. Инфляцийг бууруулж яана л да. Иргэдийн ахуй амьдралыг дээшлүүлж яана л да. Төрийн дарамтыг бууруулж шүү дээ. Манай эрэгтэй улс төрчид одоо тэргээр одоо би энд нэг амим ямар юм нэ? Ажим юм илүү. Энэ нэг Google Translate дээр юм орцсон байна. Энэ утсан дээр байгаа л да. Тэндээс би тэгэл асуухад бүгдийг хэлж өгч шít жишээ. Одоо энэ дээр суулгаж байгаа, дараа нэг live ихээр ярина. Тэ? Одоо ингээд эмэгтэй улс төрчд маань ядаад улс төрд явж байгаа бол гадны энэ жишг болсон эмэгтэйчүүдийг дуураамаар байх. Тэгэл худлаа яриад нэг улс төрд ороод худлаа бопроол ингээл тэгэл эмэгтэйчүүдийн квот одоо нэмэгдсэн. Жагсаалтаар шанхалттай орж ирж илээ. Гэхдээ тэгж байгаа бол эмэгтэйчүүд маань те энэ эрчүүдээс илүү энэ эмчнэрийнхаа одоо эмэгтэйчүүд, эмчнэр ихэвчлэн эмэгтэйчүүд байдаг. Багш нар маань ихэвчлэн эмэгтэйчүүд байдаг. Тэр дундаа бага ангийн багш нар ихэвчлэн эмэгтэйчүүд байдаг. Эмнэлгийн асрагч сувилагч нар хөөрхий ихэвчлэн эмэгтэйчүүд байдаг. Үйлчлэгч нар хөөрхий энэ эмнэлэг, боловсрал, эрүүл мэндийн салбарын ихэнх одоо үйлчилгээний ажилчид маань эмэгтэйчүүд байдаг. Яагаад эднэрийнхээ цалинг нэмье? Бид нар гадаад дотоод зугаалахаа болио. Худлаа улс төрчгөө болио гэд. Ядаад эднэрийнхээ цалинг нэмүүлэхийн төлөө тэгвэл яагаад ажиллахгүй байгаа юм? Үгүй тийм биз дээ, манайхаа. Өнөөдөр хөөрхий бага ангийн багш нар бол тэр чигээр л эмэгтэйчүүд. Бага ангийн багш нар асар хүнд хөдөлмөр, асар их цагаар ажиллаад хамгийн бага цалин авч байна. Үнэн биз дээ. Тэгэл манай эмэгтэйчүүд энэ тал дээр ажилламаар байгаа байхгүй юу? Тэгэл худлаа яриад улс төржөөл попроол ингээл хэрэг алгаваа. Тэгэл ард иргэд таниал одоо энэ эмэгтэйчүүдийг сонгохоо болонгууд нь даргуулаа явчих. Ерөөс эмэгтэй хүн ийм юмны төлөө улс төрд ордог байсан юм уу? За, эрчүүдийг бол ярихын аргагүй тэртээ тэргүүл 30 жил хулгай хийсэн хулгайснар л баг. Энэ нийгмийн чи юм л болгоцсон. Өнөөдөр Монголд бол үнэхээр бухимдмаар мянга мянган асуудал байгаа. Нэр мянга мянган асуудал байгаа. Одоо болчмоор байна. Миний нэрэд нэр хэлээд байгаа хүмүүс үнэн шүү. Одоо яг нэг нөгөө хэлэхэд энэ манай эрчүүд улс төрд ордог, тендер хамдаг. Хүмүүс эхлээд ажил өөрийнхөө хамаарал бүхий ойр тойрны хамсаатныг томилуулж авдаг. Тэрний дараагаар тэрүүгээрээ дамжуулж тухайн байгууллагаасаа давуу байдал олгож тэр тендрийг хусдаг, хулгай хийдэг, мөн үү? Хумсалдаг. Ийм л байгаа шүү дээ. Тэгээ энийг ядж хахад одоо тэгээд хууль хяналтынхан хаасан ч хараагүй юм шиг, мэдсэн ч мдээгүй юм шиг байдаг. Цаагаараа тэгээд холбоотой юм байлгүй дээ тэгээд. Би чинь бас мэдээлэл бас гайгүй ойрхон бас энэ нам улс төргээл явж гин. Хаяа хүмүүс яриа чагнах юм. Тэр тэгсэн, энэ ингэсэн гэл ширээний ард, хаяа бас нэг хоол ундны ард ярих юм биш үү? Үнэн шүү дээ, тий. Манайхан улс төрийг тэгээд бизнес ашиг онжоол гэж орж байгаа шүү дээ. Энэ нөгөө хэлэхэд улс төрд орвол сайхан амьдрна. Улс төрд орвол дарга болно. Тэгээд улс төрд явж байгаа хүмүүс нэг тоо бөглөх гэж байгаа юм шиг явдгаал болчмоор байна. Би их хурлын гишүүн болсон, би сайд болох хэвээр, би тийм юмны дарга болох хэвээр гэл нэг тоог үүсгэх гэж байгаа юм шиг л явах юм аа. Одоо болчмоор байна төхөө. Их хурлын гишүүн их хурлынхаа гишүүний ажлыг хийгээл тойрогтой очиод засгийн газрыг ингэж шахаж ажиллалаа. Гадаад томилтын зардлыг энүүгээр таналаа. Ингээд би энэ тойргийнхоо нийт Монголынхоо эмчнэрийн цалинг нэмээд ирлээ. Ингээхийн тулд ийм зардлаа хэмнэлээ. Мөн үү? Ингэж явж болно шүү дээ. Тэгээ хэрэгтэй хэрэггүй бүтээн байгуулалтыг таналаа гэл. Одоо хөвсгөлд бол тэр даваа сүрэн бол 22 тэрбум төгрөгөөр барилгын үйлдвэр барьсан. Тэр Хөвсгөл далай явж байхад Хөвсгөлийн ямар сум бэлээ, Эрдэнэ ямар юм сум бэлээ. Тэрэн дээр тэр балгас болцсон байж лээ. За, тэр бол бодвол нэг дор хаяж 1 тэрбум төгрөгөөр болсон байна. Зүгээр балгас. Өргөн хөрөнгө оруулалт мөн үү? Тэгэхэд Хөвсгөлд манайхаа боддоо хүүхдүүд нь сургууль нөхөлдсөн чанаргүй барилга дотор өвлийн гүржигтэй хичээл орж байгааг бид нар харсан шүү дээ. Тэ? Тэгэхэд Хөвсгөлд башлагны үйлдвэр 1 грамм башлаг зах зээлд гаргаагүй. Монголчууд тэгэд гадны хаа байсан Голландын башлаг иддэг юм уу? Иддэггүй шүү дээ. Харин бид нар Монгол башлагаа иддэг. Монгол ааруулаа иддэг. Монгол тосоо хайлдаг. Цагаан эдэгээ иддэг мөн үү? Эн чин өөрөө гадны Голландын башлагтаас илүү биднэрт үнцэнтэй байхгүй да. За, яг хуу гаднаас нэг худлаа оны энэ гадны энэ дипломат төлөгчийн газрууд энэ төр ганц нэг үнэтэй ресторанууд ганц нэг башлаг оруулж ирдэм шиг л байгаа юм л да. Тэгээд тэр зах зээлийг Монголд хангахын гинэ чаавас. Тэ амьдралгүй. Та байсан 5 км-ийн цаанаас сүү ганцаглаа тэр башлаган дээр авахгүй сууж явах уу? Тэр башлаг хийсэнд орвол ааруулаа хийгээд Хөвсгөлийн гой ханган цагаан ааруулаа хийгээд зарах нь үнэтэй байхгүй да, тийм биз дээ. Тэгэхээр зэрэг хөрөнгө оруулалтыг хүртэл өнөөдөр тэр башлагны үйлдвэр шиг балгас болгож болохгүй шүү дээ. Сэтгэлтэй баймаар байна, их хурлын гишүүдээ. Тэгэл башлагны үйлдвэрийн хөрөнгө оруулалтыг зарцаавал засгийн газар ч огцруулна. Ерөөсөө л энэ. Тэгээд төсөв дээр миний башлагны үйлдвэрийг тавьж өг. Тэгэл бодвол ардуур нь цаагаараа одоо башлагны үйлдвэр барьж байгаа нэртэй тэр нэг балгасыг өөрийнхөө хамаарал бүхий хамсааднаар л бариулсан байгаа, ойлгомжтой. Тэр нэг 500 саяар барьлаа гэж шаагаал талыг гусцсан. Ийм л юм байгаа шүү дээ. Өнөөдөр нэр арай сэтгэлгүй гэхэд арай сэтгэлгүй. Энийг бухимдаад ойрлохоор нэрээ байж суухын аргагүй. Манай Хөвсгөлийнхэн мэдж байгаа. Нэрээ шүү. Тэр башлагны үйлдвэрийг би нэг 90 100 хийцэн байгаа. Би оруулъя. Би хаяа газар ингээд бичлэг хийгээл баримтжуулаад явдгийг. 1 грамм башлаг гараагүй, баталгаатай. Тэгээ Даваасран гишүүнийг бас урьж оруулмаар байна энэ лайванда ярилцсан, мэтгэлцсэн их л санхүүгийн мундаг хүн гэсэн. Би зүгээр башлагных нь үйлдвэрлэлийг л асууя. Тэр чанаргүй баригдсан сургуулийг асууя. Яагаад башлагны үйлдвэрийн оронд 22 тэрбум төгрөгийн оронд тэр Хөвсгөлийн чанаргүй баригдсан тэр цэцэрлэгийг, сургуулийг чанартай барьчих болоогүй юм бэ? Ийм л юм байгаа штэ, манайхаа. Тэгэд Монголоо гэсэн сэтгэлтэй байвал энэ их хурлын гишүүд маань, улс төрчид маань сэтгэл гаргахад манай Монголд ороо хөгжинэ. Биднэрт үнэхээр том давуу тал байгаа. Бид нар амгалан тайвуулаа. Амгалан тайван байна. Тэр булангийн орон нутгийг дайн байлдаан алга байна. Тийм биз дээ. Хоёр сайхан хөршийн дунд бид нар аюу амгалан тайван амьдарч байгаа шүү дээ. Бид нар сайхан энэ хоёр сайхан хөрштэйгоо муудахгүй шиг сайхан айл хүний амь нэг, саахалт хүний санаа нэг гэд хойд хөршөөл зарим нь муулаад тах юм. Гэхдээ мууц сайнч бидний хойд хөрш штэ. Яг удирдагчдын буруу зүрх бодлого бидэнд хамаагүй. Цаг хугацаа өөрчлөгдөнө. Би бол жишээ нь охиныгоо Орос сургууль сургадаг. Миний охины үед Оросын мундардаг удирдагч нар гарч ирээд Орос орон бас сайхан хөгжих байх гэж би бодож байгаа. Ирээдүг л харж шít. Юм өнөөдөр дуусчих байх. Би хүүгээ урд сургадаг. Хятад хэлээр хятад тэ энэ урд тэр чигээрээ том зах зээл байна. Энэ дэлхийн зах зээлээс бид нар өнөөдөр ирээнээс л бид нар ихэнх импортынхаа барааг хийдэг штэ. Тийм биз дээ. Муулаад байх юм байхгүй. Урдаас аялал жуулчлалаараа сая саяар нь оруулж ирье. Монгол сайхан цагаан эдэгээ амтлуулъя, заръя. Хониороо боодог хийж өгье. Сая төгрөгөөр заръя. Тэ 1000 доллараар заръя. Тэ 10,000 юанаар заръя. Ингэхэд биднэрт олон боломж байгаа штэ. Тэгээд аялал жуулчлалаа хөгжүүлье гэд. Тэгээд даанч тэгэл би гоё амьдарч ивэл болоо. Улс төр бол ашиг юм аа. Улс төр бол бизнес юм аа гэж харддаг байдал нь үнэхээр давамгайлж даймжирч байна. Тэгэл нэг сонгуулаар нэг хитэн цаас тараагаал гарч ирдэг. Иргэдийг өлөн ядуу байлгадаг. Өлөн ядуу ходоодон дээр нь мөнгө тарааж жагаад гаргаж ирдэг. Үнэн шүү дээ. Мөнгөтэй их хурлын гишүүдтэй хэн өрсөлдөх юм бэ? Хэцүү өстэй. А нэг бол ман шиг алалцж хагаад мань нэг магадгүй бах. Тэ. Тэ. Өнөөдөр мөнгөтэй бизнесээ гэл явал та. Өнөөдөр улс төрд ороод би нэг ардын намын нэг мундаг том тэр бумтантай нэг уулзч үзсэн. Би баг улс төрд ороо ядуурчлаа гэж шааж ин. За, уучлаарай та гэсэн. Өнөөдөр таван богдын Баатар сайхан энэ төр чинь тасраад тэр бумтан болчлаа шүү дээ гинэ. Уучлаарай, та тэгэд Баатар сайхан шиг бизнес хийгээд тэрбумтан болчихгүй байсан. Яах гэж улс төрд орсон юм гэхээр дугаа очиж байгаа байхгүй. А манер бол тойрогтой мөгц цал гарч ирдэг. Ийм л байгаа шүү дээ. Уг нь яах вэ? Мөрийн хөтөлбөр яриад, тийм биз? Чадна бол чадна. Мөрийн хөтөлбөрөөр хэрэгжилт энэ байна. Сэтгэлтэй ажиллаа гэд ингээл өрсөлдмөр байгаа байхгүй. Ингэж ч хөгжнөө. Тэгээ поп улс төрчдөд бас замбраагүй их байна. Манай поп улс төрчд. Тэгээ солиорол комментор янз янз юм яриад, фэйсбүүкээрээ донгодоол тэгэл худлаа шаагаал яв. Яан да яан. Нэг улс төр бол нэг амьдрал бол биш юм байгаа штэ. Яг нэг нүгүү хэлэхэд аа. Улс төр бол амьдрал биш ээ. Тэ. Монголын ирээдүй бол үрд. Бид нар ирээдүгөө сайхан болгочвол миний өөр хүүхдүүдтэй, энэ хэдэн хулгайч нарын өөр хүүхдүүд ялгаагүй. Эднэртэй бидний өөр хүүхдүүд цуг л амьдрын штэ. Нэг их дэлхийд их орондоо. Тэгэхээр өнөөдөр би бол нэг гадагшаа төгшөө явах дургу. Зөвхөн Монголдоо л баймаар байдаг. Хаяа нэг явах юм тэгэл эх орноо санаал ирдэг. Сая Солонгос нэг сар эмчилгээнд байх гэж өстой үйл тамаа идлээ штэ. Тэ. Аргаа бараал нөгөө казинод нь цаг өнгөрөөгөл нэг өдрийн нэг сая вон зулгаагаал гівтлээ штэ. Буудлын мөнгө хэмнэхэл. Яг ийм л байна. Ар гэрээ санаж штэ. Тэгэл Монголд ирээд буугаал утаа өнөр түгжрээ. Ялгаагүй надтай адилхан бодолтой залуучууд иргэд зөндөл байгаа бах. Үр хүүхдүүдээ гадагшин дотгошин сургууль төрөлд явуулдаг хүмүүс үр хүүхдүүд нь буцаал ирдэг л үсттэй. Тэгээд энэ гоё нийгмийг л бүтээмээр байна л да. Тэгээд энийг л одоо бухимдаад ярьчих юм. Тэгээд зөв ойлгоцгоо нүз. Тэ. Надад бол бопродох шаардлага байхгүй. Таналт аваадах шаардлага байхгүй. Тэртээ тэргүй намайг бол ям муу наар цайнаарч тэгэл ярина, би бол үг даана. Хамаагүй намайг юу ч жилжсэн хамаагүй. Зарим нь чоронгийн яалтан гэдгийг, зарим нь одоо тэгэл хууль ус юм ийдсэн ямар юм нэг хуцдгийн. Тэ, тэглээгээд би нэг гомдоодох юм алга. Шоронд орсон нь үнэн. Тэ. Тэгэл зарим нь юу ч гинэ тэгэл өвчтөе солиотой гэл хуцчил байдгийг. Тэгэл жингийн цугаа явж л байг, жингэр нохоо хуцчил байг гэл тоохгүй л хаяа штэ. Тэр болгонтой хэрэлдээд ялтай юм шиг. Одоо тэгээд нас ахт тусан би ч одоо 46-тай бас л баг хүүхдээ үлгэдэж авлаа штэ. 46 гэдэг чи одоо миний баг хөө намайг одоо 66 хүрж байхад 20 одоо 20-тай байх нь штэ. Тэгэхээр одоо улам л хариуцлагатай болж байна би одоо болохыг хичээж байна аминда. Тэ. Би гоё яриул чаднаа хангалттай нэр шүү. Харин тэгтээ жүжиглж чалж чадахгүй. Жүжиглж чадахгүй. Нэг тороол ороод ирсэн ярьж байна. Би энийг уншуул тэгээд би тороолтойгоо хэрэлдээ явчих гэдэг. Тороолуудаа ч гэсэн хайртай шүү. Намайг сайн тороолдож байгаараа, сайн шеэрлж байгаараа тий. Би ерөөс тороол мороолтой харьцдаггүй шүү дээ. Тий. За ийм байна. Тэгээд нэг өнөөдөр хоёр жоох эмоц өндөртэй live хийлээ. Өнөөдрийн live ыг би машиндаа ганцаараа л явсан юм да. Тэгээд нэг гарсан чи нэг гараараа машин барьсан, нөгөө гараараа гар утас барьчихаар улмуу суух боломжгүй бараг л цаг гус айцсан байна шүү дээ. Нэг цаг. Тэгсэн чи амны энүүгээр зүгээр жавжээр цагаан хойс сохорсон шээ. Хараад бас хичээд байна, бас хичээд байна. Уучлаарай, тэгээд зөв ойлгоорой. Тэгээд ядж яхад миний live ыг зүгээр дастаа тавьчих. Одоо миний live ыг дастаж мүлждэг одоо нэг хэдэн фэйсбүүк дээр хэд хэдэн залуучууд байна. Одоо яах вэ? Тэгээд тандалтай өсгчлээ тэгээд болоо доо хүнд юм болж ивэл. Үгүй тийм биз дээ манайхаа. Тий. Тийм байна. Тэгээд надад бол юу ч наалдахгүй. Би тоо бөглөгч байгаа юм шиг улс төрд явах гайгүй. Зүгээр улс орон маань Япон шиг, Солонгос шиг, ядаад энэ өвөр Монгол шиг хөгжчүүд би нэр улс төрд орохгүй. Сайхан морио уяад бизнесээ хийгээд үр хүүхд гэр бүлдээ анхаарал хандуулаад явмаар байна. Улс төрд ороод том яваад байдаг, яриад байдаг хүүхдүүд нь хүмүүжлэг болсон улс төрч зөндөө байна. Би нэг улс төрчдийн яриаг сонсч ирсэн. Надтай ингээд буу халаад суухад би одоо улс төрд их хурлд 3-4 гарлаа. Миний хүүхд хар тамхич болчих. Одоо өнгөрсөн. Би энийг яаж хар тамхинаас гарах вэ мөнх эрдэнэ гэд надаас зөвлөгөө авч ирсэн. Ягаад гэвэл би нөгөө шоронгоос гарч ирээд шоронд хар тамхичин бацаанууд байна. Тэгээд эднэртэй цуг байгаад асууж ярилцж үзлээ. Хар тамхинаас гарах ганц гаргалгаал байдсан байна. Надаас зөвлөгөө аваарай гэд би нэг live хийчихгүй та бүхэн санаж байгаа бах. Тэгсэн чинь нэг их хурлын гишүүн над дээр ирж ирсэн. Би улс төргөөл яваад байдаг. Шөнө өдөргөө хуралдаал байдаг. Ар гэрийн амьдрал балард юм байна. Хүүхэд гэдэг мөнгөрөн мөнгнөөс энэлэн үнэтэй капитал юм байна. Би хүүхдүүдтэй хөрөнгө үлдээлээ. Одоо эдгээр чинь бүр ямар ч тийм амьдралын зорилгогүй болчт юм байна. Энэ боломжийг бий болгоод байхаар. Тийм биз? Тэгээ одоо бүр сүүлдээ хар тамхинд орчлоо. Яах юм хэрднэ? Ахта зөвлөгөө өгөөч, эгчтэй зөвлөгөө өгөөч гэд хэд хэдэн их хурлын гишүүд надтай ирж уулзч ирсэн шүү. Нам харгалцахгүй. Бас өөр хичин сэтгэлээсээ бас гайгүй их хурлын гишүүд байна л да. Тэгээ тэднийг би бодож ирсэн байхгүй. Тэгэл хөөрхий одоо л ухаарж энэ да. Тэгтэл оройтчлоо одоо хөөрхий. Одоо энэ манай энэ боломжтой айлын улс төрчдийн хүүхдүүд гэдэг чинь яах юм? Уныг л 6 700 жибний дээдийг унж гин. А манимит бол яаж жиптэй болох уу гэд хүүхд байхасаа эхэлж зорж мөрөөдөж эннийхээ араас хөдөлмөрлж харийн нутагт хүртэл хар ажил хийж мөн үү? Ирээд компани байгуулж өдөр шөнөгүй зүтгэжиж энэ жип гэдэг машины чинь 25 наснд авч унжийлаа. Энэ миний мөрөөдөл байсан. Би мөрөөдөл байсан учраас би өдөө зэрэгтэй өөрийнхөө хэмжээнд амьдэрсэн гэж бодож байгаа. А хэрвээ зэ надад мөрөөдөл байгаагүй аав ээж миний орон байрыг бэлдэж өгөөд унах унаатай орох оромтой жип мип надад дутагдаж хашигдах юм байхгүйсэн бол би өдөө зэрэгтэй өнөөдрийн мөнх эрдэнэ би бүтээж чадахгүй байгаа байх гэж боддгийг. Эрэгтэй хүүхдийг дутуу үсэг, эмэгтэй хүүхдийг эрэгтэй хүүхэд олоод авдаг гэсэн. Эрэгтэй хүүхдийг дутуу үсгэж эрэгтэй хүүхэд дутуугаа гүйцээх гэж олж авдаг гэсэн. Эмэгтэй хүүхдийг дутааж болдгүй юм гинлээ. Дутаа бол буруу замаар орох магадлал өндөр байдаг гинэ. Тий. Энэ бол ардын зүр үг. Би үнэн гэж боддог. Тий, маш ухаантай үг. Ер нь хүн нэг амьдрахдаа зоригтой л байх хэрэгтэй шүү дээ. Аав ээжийн хөрөнгө биш шүү дээ. Одоо дээр үед бол ингээд таван мал монголчууд хөрөнгө өвлүүлдэг байсан. Тий. Нэг 5 30 малнаасаа нэг хураг, ишиг, тугал, унаг, ботго мөн үү? А энийгээ мал чухаанаар маллаад ихэрлүүлээд төллүүлээд явбал энэ мал өсдөг, үрждэг. Ингээд энэ мянгат малчин болдог. Сайн сайхан амьдэрдэг мөн үү? Энэ бол хөдөлмөр. А тэрнээс аав ээжийн мянган мал дээр үлдсэн хүн бол яах вэ? Үхэл сорогдуулаад залхуураад өсгөе гэж бодохгүй. Харин мянган малгүй хүн мянган малтай болохын төлөө зүтгэж зорддог байхгүй юу? Зоригтой байж тэр хүн мянган малтай болдог. А зориггүй мянган малтай болвол үрээд хорогдуулаад залхуураад дуусна. Тийм биз дээ. Тэгэхээр өвгдийн бас нэг үг өгдөг. Сайн хүүхдэд битгий хөрөнгө хураа. Өөрөө олж авдیں гинлээ гэж. Муу хүүхдэд битгий хөрөнгө хураа. Үрээд дуустгийн гинлээ гэж. Тэгэхээр би бол нэг юмд өстө баталгаатай итгэдэг. Энэ хэдэн хулгайч нарын хүүхдүүд хөөе. Одоо өнөөдөр манай улс төрд ороод хулгай хийгээд баяжсан хүмүүсийг биш манай энэ сайхан гэр оролд байгаа амьдралын төлөө зорж байгаа над шиг гэр оролд өсөж байгаа залуучууд бол эдний хүүхдүүдийг том болоод жинхэнэ гэр ороолоос тэр бомтнууд төрөн заа юу. Нөгөөдөл нь яах юм? Ингээд мэлийгээл хар тамхинд ороод хөрөнгөө зарна. Зархаар нь манай гэр ороолын ухаантай хүүхдүүд худалдаад авчна. Хоп гэж хямдах юм уу? А эднэр чинь энэ улгаас нэр чинь хүүхдүүд хөрөнгөө зарна. Дуусна. Муу аргаар олсон юм. Хөрөнгө дуустай. Өнөөдөр Монголын нэг үсрээл дэлхийд долларын тэрбумтан Монголоос төрөөгүй байгаа шүү дээ. Дэлхийн долларын тэрбумтангууд хүүхдүүд нь буруу замлаар ороод тэрбум долларын үрээд дууссан буруу хүмүүжлэлтэй хүүхдүүд цаан чи байна. Үе дамдсан бизнесийн дампууруулсан буруу хүмүүжлэлтэй айлын хүүхдүүд байна. Дэлхийн төг уншаарай. Нэр шүү. А мэдээ зөв хүмүүжүүлсэн бол одоо тэр бизнесийг үргэлжлүүлээд өшөө илүү аавынхаа бизнесийг бүр нэг дахин илүү болгоод 10 дахин илүү болгоод явж байгаа тэр бумтангууд дэлхий дээр байдаг. Тийм үстэй. Энэ бол зөв хүмүүжил. А хулгай хийж олсон хөрөнгө бол нэг тусдаа. Хулгай хийж олсон хөрөнгө болдгоо. Ягаад гэвэл хулгай хийсэн хөрөнгийг ил гаргаж бизнест оруулж чаддгүй юм. Бизнест зах зээлд. Тэгэл идэж уусаар байгаа л байр сав авсаар байгаа л тэгэл нэг мэдгтэл дуусна. Тэ. Худгийн ус хүний хөрөнгө хоёр хэмжээтэй. А ингээд үйлдвэрлэл бий болгоод бизнесийг бий болгочвол тэр бизнесийг хүүхдүүд нь аривжуулаа сайн хүүхдүүд өсгөөд үржүүлээд явдаг. Энэ бол хөдөлмөрт зөв айлын хүүхдүүд үржүүлдэг. За манай энэ хулгайч нарын хүүхдүүд бол үрээд дуусна. Хэвээ баталгаатай. Манай нэг дүү байсан юм ойрхий бурхан болцсон юм. Тэр айгүй сэргэлэн манай гудамны Баян онгорх гэр оролд аав нь даваад орж гээд одоо нэрийг хэлчлээ. За яах вэ? Өөрийнх нь нэрийг хэлэхгүй зайл бурхан болцсон. Манай тэр бурхан болооч дүү бол мангар сэргэлэн 90-11-т дугаартай. Баян айлын хүүхдүүдийг тарихтсан. Тэд нартай мангар найз. Найзаагаа шахаад. Тэгээд нөгөөдүүл нь зайдвал машинаас зарах гэж байгаагаар гоо найз авчигаал хямдхан аваад зах зээл дээр те зах зээлийн үнээр ашиг унгаал жиг гэж зэгсэрсэн манай дээр бол. Тэгтээ хулгайлаагүй, дээрэмдээгүй. А зүгээр бизнесийн аргаар зэгсрээд авцсан байхгүй юу. А тэгтээ хулгайч нарын хүүхдүүдийн хулгай орлогыг манай гэр орооллын хөдөө орон нутгийн ухаантай хүүхдүүд бизнесийн аргаар өөрсдөө болгочих. Угаасаа эднэр чинь бидний хөрөнгийг хүүхдүүдтэй хулгай хийж үлдээж байгаа юм чи яах юм? Энэ нь тэгвэл би 100% итгэлтэй байдаг. Нэрээ шүү. Баталгаатай. Баталгаатай. Одоо би бодож байна л да. Би айгуугаа зоригтой амьдрсан тул та өнөөдөр орох оромтой боллоо, амьдралаа өөрөө бүтээлээ. Би одоо хүүхдүүдэд нүүр бардам хэлдэг. За, танаа өвөө чинь одоо аавд чинь нэг за аав чинь эрүүл бүтэн айгүй хүмүүжилтэй болгож л хүмүүжүүллээ. Өвөөгийн чинь өвлөөсөн хөрөнгөл за яг өвөөгийн чинь хөмлөгдөж ирсэн нэг ганц бүр дээр үе нэг хуучны хэд хутгал байна. Нэг хуучин мөнгө аяг байна. Өвөөгийн чинь өгсөн нэг юм жоохон хөөрөг байна. Тэгээд болоо, өөр юм байхгүй. За, энийг одоо зарыг гэвэл нэг үн үрг шалахгүй бах уу минийхөө. Нэг үсрээд 10 сая байна уу, байхгүй юу, тийм биз дээ. Харин аав нь энэ байшин саваан, тийм ээ, энэ компани унж байгаа унаага энэ амьдралаа өөрөө босгосон юм аа. Тэгэхээр миний хүүхдүүд аав нь бол өөрийнхөө аав буюу энэ Даваа гэдэг хүнээс би аминдаа чадлаараа илүү амьдралаа. Миний муу аав Даваа бол тээврийн жолооч. Тэгтээ миний өвөөгөөс илүү амьдрсан. Миний өвөө галч байсан. Сургуулийн дээр үуч нөгөө малаас малчин байж байгаа цон аймагт орж ирээд галч байсан. Миний өвөө Цэрэн Балжир гэж хүн. Миний аав Даваа гэж хүн бол жолооч болсон. Нэг level агсан байгааз. За, миний аав бол дээд сургууль төгсөөгүй. Жолооны курс төгссөн. За, би нэг их сургууль төгслөө. Мөн үү? Тэгэхээр би ааваасаа бас өөрөө энэ орчин үед илүү амьдралыг бүтээсэн байгаа зү. Тэгээ би хүүхдүүддээ юу гэдгүү гэвэл одоо миний хүүхдүүд ааваасаа илүү амьдрах боломжтой. Аав нь харин тэр амьдралыг бүтээхийн тулд та нарт хөрөнгө үлдээж чадахгүй сайхан сургуультай, боловсралтай болгоно л гэж би хүүхдүүдэд хүмүүжүүлдэг. Тэ. Миний чин сэтгэл энэ. Миний хүүхдүүд ч гэсэн зоригтой явж иж мөнх эрднээс илүү энэ нийгэмд боломж бий байвал миний хүүхдүүд сайхан амьдрна. Тэгэхээр энэ хүүхдүүдэд энэ боломжийг бий болгохын тулд Монгол улс хөгжих ёстой. Энэ боломжон дээр манай тэ бидний хүүхдүүд болон хулгайч нарын авилгалчдын хүүхдүүд адилхан энэ боломжон дээр амьдрал бүгд гоё шүү дээ. Сайн муугаараа ялгараал тэгэл нийлээл амьдрах ёстой байхгүй да. Үгүй тийм биз дээ. М? Тэ. Тэгэхээр бол би хүүхдүүдтэй хэлдэг байхгүй. Миний хүү бол ааваасаа илүү амьдрын шүү. Өвөөгийн чи өвөө суманд амьдарч байсан. Өвөө чи аймагт амьдарсан. Аав нь хотод амьдарч байна. За, миний хүүхдүүд одоо дэлхийд гарна шүү л гэдгийг хүүхдүүдтэй. Дэлхийн боловсрал эзэмшээрээ. Мөн үү? Ингэж ярьдим да. Энэ бол тэгээд нэг дээд сургуулиар заахгүй дээ тий. Өөр миний өвгдээсээс сурж ирсэн хүмүүжил сургаал философи энэ. За, ийм байна да тэгэхэд. Заримдаа тэгээ бухимдахаар бухимдчаад эргээд бухимдсан live аа өөрөө үзэхээр их тийм өөрөөсөө ичих юм аа. Манай соо ахын эхнэр нинжээ гэд одоо урлагийн хүнэлтэй. Тэгээ урлагийн одоо нэлээд мундаг хүн. Соёл урлагийн их сургууль төгссөн хүн байдгийн. Тэгээд тэр одоо жүжигчдэд хичээл ордог байсан юм шиг. Мөнх Эрдэнэ чи өөрийнхөө хийсэн live ыг өөрөө нэг эргээд үзээч хийсэн байхгүй. Тэгээ би өөрийнхөө орсон ганц нэг нэвтрүүлгээр эргээл харахад бол би тэрэн дээр бие хилэмж энэ төр педид суугаад хойшоо ингэд нэг суугаад тэрийг би өөрөө анзаараагүй. Рефлексээрээ тэгэл тийм үйлдэл гаргацсан байсан. Эргээл би тэр үйлдэлээ харахад бол нэрэл нинжээгч хийсэн зүв байсан байгаа байхгүй. Тэрэн шиг би заримдаа live уудаа эргүүлж үздэг. Үзэхээр заримдаа арай шиг хэтрүүлсэн байдаг. Би жишээ нь хөр хитэр Эрдэнтийн ахыг бол хэтрүүлцлээсэн. Юм уу, Эрдэнтийн ах бол хөөрхөн шинэ жилд оролцоол 100 татаал яах вэ? Хүний л амьдрал л да жаавас. Гол нь тэр шинэ жил нь л бол хэрэггүй л байхгүй да. Дарга нар шинэ жил хийгээл ардууд ядуу амьдарч ийн гэсэн санааг л илэрхийлж би live хийжсэн. Тэгээ салавч гаргаад миний утсыг булаангууд нь би огшиж очиод заамдаал тэгэл зайл түлхэхэд тэр бичлэгээ би хараад үнэн ицсэн. Одоо миний хүүхдүүдийн ангийн хүүхдүүд танаа аав хань хараа гэхээр хүүхдүүд чинь үсттэй. Аа? Эдний аав нь галзуу гэвэл яах юм? Зарим live харахаас үнэхээр ичих юм аа, тэгэл одоо заримдаа ч дургу үрхийн нэрээс үнэн хэцүү байна. Ямар ч юм бэ, одоо хэцүү байна. За, ямар ч байсан live зогсоохгүй. Одоо юу гэдэг, дата тэмцэлгээд нэг худлаа сүржигнэч яах вэ? Зүгээр мэдэх эрхийнхээ хүрээнд энэ төрийн байгууллагуудаар явнаа. Энэ хэдэн ажмаа нар дээр очноо. Энэ ажмаа нартайгаа сайхан ярилцъя л та. Боо, энэ чимэг дээр очие, та одоо болил доо. Сэтгүүлчийн ажлыг хэлдэг. Тэр үедээ хэзээ уул уурхай мэддэг болцсон. Хэзээ менежмент мэддэг болцсон. Тийм биз дээ. Тэ? Тэгэл хэдэн залуучууд шавар хагаал дарга. Ардын намын хэдэн дарга нарын одоо манай оюун хайрлаа, оюун хорл анаа. Уг нь бол Отгон тэнгэргээ том хувийн сургуультай шүү дээ. Гэхдээ тэр сургуулийнхаа захирлыг очиж хэлдэг. Сургуультай багш хэлдэг. Тэр мэддгийн бол багшлах мэдлэг байдсан бол заавалчгүй төрийн нэг албан тушаалтай зуралддаг. Тэр мят гэлүү, нисэгт гэлүү дарга хийж байгаа байхгүй. Дарга хийхгүй бол нойр нь хүрдгүү юм уу? Эсвэл даргын тоо гүйцэхгүй байгаа юм болов уу? Ямар хэцүү юм бэ? Гэхдээ би нэг бахан хувийн компани байгуулад зөвлөх мөвлөх, захирал махирлгээд авд юм уу? Даргаа гэж дуудд юм уу? Эсвэл нэг төрийн бус холбоо байгуулад энэ хэдэн авгаан нэрийг даргаар ажилд авд юм уу? Тийм юм нэг гэлцэн дарга авгаа, энэ юм нь ийм хариуцсан дарга гэд. Одоо даргаар нь дууддаг бол эднийг нэг төрийн бус холбоод байгуулад даргаар авъё, юухгүй. Зарим нь нэр дарга болохын төлөө амьдрах юм та. Улс төрд явах юм та. За, юм байна, бас ч хүүг холдож өхөр холдлоо. Халуураа явчлаа. Айдуу зөөлөн live хийл гэж хэлэх гэж байгаа санаа нь энэ шүү, манайхаа. Тэг ингээ яриулж чадна л да, чадна. Тэгээд нэг юм уу. Заримдаас дурааку дургу өргөхээр одоо нодон тэр цэнгэлттэй тэр байжка пэдигээд ирэхээр л өмнөөс нь мунд нууштай бараг золтож амар санагдал барилцж аваад, тэгэл 7 хоногийн юу лээ, 8 9 хоногийн баримтчилгаад явцсан шүү дээ. Тэр миний л өөрөө хохирж байгаа байхгүй, үндсэндээ бол миний л амьдрал хохирж байгаа байхгүй, үн тийм биз дээ. За, 40 минут live хийчих, үг холдож өхөр холдлоо. Түр баяртай. Намаагаа сайн дагаад share лээ, дэмжээ байж байгаараа олуулаа болъё. Би энэ нэгэн шиг реклам хийхгүй заяа. А дээрээс нэмэд ганцхан юм хэлчих. Өчигдөр манай гүндлээ bro миний талаар авилгалын хэрэгээр шоронд орсон гин, уучлаарай. Би өдий болтол өөрийгөө хэлмэгдсэн гэж бодож байгаа заяа. Нэрээ шүү. Баталгаатай. Энэ талаар бас мэтгэлцэж болно шүү, гүндлээгаа. Би тань шиг зайсан 5 га газар авчаад сая сая доллараар зараагүй шүү заяа. 5 га газар авахдаа гүн далай авгаахаа төрсөн ахыг шантажилж хагаад богд уулын тархан цаастай газрын даргаар тавьж хагаад өөрийнхөө эгчийн хүүгийн нэр дээр 5 га газар авч хагаад нэг гагийг хэдэн сая доллараар зарсан. Ингэж гүн талаа баяжсан. Гүн талаа бизнес байхгүй. Бас л тийм хуцчил арай л дэндүү, бас гэртээ манийг муулаад байгаа болтой. Шаардлагатайгүй л хоёулаа бас live дж болно, мэтгэлцэж болно. Гүн далаагаа. Дахиад танд нэг юм хэлчихье. Би анхныхаа ханьтай явж байгаа. Энэ ханаа би хүүхдлээ хайрлнаа. Миний гүн далаа ах бол хүний нутагт гүний гушуунд хоёр хүүхэдтэй авгаагаа анхны ханаа хаяад ирсэ. Ирээ төөрхи азаа гिच сайхан хүүхэн л дээ. Топ модель хүүхний араас гүйж ягаад суусаа. Би мөнгөтэй штэ, баян штэ, азаа надад суух уу гэж ягаад. Одоо яг та манай модельүүд чинь зарим нь мөнгөтэй бизнесмэнүүдтэй суудаг штэ, тийм биз дээ. Тэр үеийг эсвэр зардаг хүн байв. Хүн байсан гүн далай. Гүн далайгийн залуудаа хийсэн бизнес нь Германаас эксперт оруулж ирж монголчуудыг архин живүүлсэн. Энэ үнэн шүү дээ. Одоо Оросын арх, Оросын хуурамч арх рекламдаа шааж байгаа. Орос арх уугаал хийгаал залуучуудад энэ арх гоё шүү, ахтаа аваад оозор ямар юм гинэ. Тэр бол хулих арх. Өнөр марцнаас гүн далайгийн рекламд дэдээс оозор ямар юм бэлээ, архийг уугаад нэг хүн нас уртсан байлээ шүү. Дээр ирээд уйлаад байсан охин маргааш нахаа манай ах бурхан болчлоо гэдгсэн ш. Тэр хуль хариг уугаад хүн үхсэн байна. Гүн далайгийн рекламдад байдаг хуль харихыг уугаад хөөхий хүн үхчихжээ. Тэгэхээр гадна дотны хуль харих асар их орж ирж байгаа. Энэ үнэтэй виски гэдэг байгаа 90-ээс орж ирж байгаа шүү, манайхаа. Аюултай шүү. Техникийн эсвэр дуугаа дээр үд баг нурт яалаа. Хүмүүс үхсэн штэ. Тэрэн шиг ийм хямдхан арх гаднаас орж ирж байгаа шүү. Болгоомжлоорой. Арх рекламдж байгаа хүмүүсийг block хийгээрэй. Тамхи татаж, одоо тамхи рекламдж байгаа хүмүүсийг block хийгээрэй. За ёо. Гүн далаа ахын манд булзар. Миний буян хоёр бол тэнгэр газар шүү. Bro. Манай дүүг бас хаяа хусаад ах шиг үгүй. Даваагийн зогтоотор ялтан гэд. Хөгжлийн банкнд мэрэгчлэн байсан дээдлийнхэн захирлууд зөв зүгээр. Явандаа бас л хуулийн дагуу цагаад нэг гэж бодож байгаа. Чаавас бас л намайг орилоод надаас болоод тэгэл торгуулийн улс төр ороод өгсөн юм шиг байна лээ. Гэтэ яг вэ, яг уу. Шаардлагатай гэвэл Зогтбаатарыг би татуулчих болноо. Өөртөө бас ярилцъя. Ахын дүү болохгүй нэрээ татчих юм. Улс төрд ороод юу гийгүүлж байгаа? Юу ч гийгүүлээгүй. Тэгэл тойрог руу явъя гээл. Аавга ар гэр авгаа хөхтэй л хөөрхий цаг гаргаж чадахгүй тойрог руугаа л ажиллаад байгаа шүү дээ. Ядж хахад 3 аймагаас сонгогдсон. Үнэн шүү дээ. Манай гүнээ бороо өнөөдөр 12 жил улс төрд суусан шүү дээ. Юу хийсэн бэ? За нэг гондом сурталчны санаж байна. Ардчилсан намын буянаар сайд болон өвлөө их хурлын гишүүн болонгуудаа Ардчилсан намын засгийн газрыг огцруулсан санаж байна. Түгжил хийсэн санаж байна. Яг нэг нүгүү хэлэхэд бол олигтой ирвшилдээ. Баталгаатай хэлчих заяа. Би нүүрэн дээр нь хэлье. Гүндалаа ахыг. Гүндлаахаа хүний гушуунд, хүний нутагт, гүний гушуунд хөөрхий эхнэр авгаа хүүхдээ хаяад ирсэн үн штэ. Одоо л хөөрхий тэгээд одоо бол Гүндлээ ах бол өөрийнхөө хүүхдүүдийг л гоё, бусд нь муухай гэж бодож байгаа байх. Тэ. Танаа хүүхдүүд болж ивэл бусдын хүүхдүүд хамаагүй. Та бас бусдын хүүхдүүдийг өөрийнхөө хүүхчүүд шиг бас хайрлах хэрэгтэй шүү, Гүндлаагай. Та бусдын хүүхдүүдэд арх уу гэж арх рекламддаг болоорой. Та бол хөвсгөлд бол таныг бол үздэггүй юм бэл шүү дээ. Баг бахын аминчих юм байсан. Даваа сүрэнт хоёрыг бол нэг үздэггүй юм бэлээ. Манай энэ их хурлын гишүүн даваа сүрэн гэж хөвсгөлд өмхий даваа сүрэн гэдэг юм бэлээ. Багийнхан нэр гисэн. Багийнхан найз над хэлсэн. Хөвсгөл би зүүн очиж амарсан. Даваа сүрэн өмхий даваа сүрэн. Өмхий санаатай педка байгаа гэд. Хөвсгөлийнхэн бол даваа сүрэн өмхий даваа сүрэн гэдэг юм бэлээ. Гүн далайг бол хулих гүн далай жинхэнэ худалч баг гэдэг байсан. Багын худлаа шаадаг. Аминчхан амиа боддог. Худлаа шаадаг. Хүн байсан байна лээ багтаа. Сайн хүн биш. Өнгөтэй өдтэй би бол хараа гой дурлаа шаач. Өөдгүн л дээ орхи. Би бол харин анхны хантайгаал тэгэл энэ хороог барна. Би ч одоо их нэртэй одоо 20 гаруй жил амьдарч байна. Надад олон сайхан хүүхд төрүүлж өглөө. Тэ. Одоо бас миний 46 насн дээр одоо миний одоо тэ отхон хүүхдийг төрүүлж өглөө. Улам л их нэртэй би хайртай болж байгаа. Нэр шүү. Хайрлна. Тэ. Зарим хүмүүс улс төрд ороод их нарийгаа хайдаг, сольдог, солиордог. Өнгөтэй өттэй навд суучаал хайдаг. Энэ бол Монгол эр хүнд байж болохгүй зан. Нэр шүү. Эр хүн бол их нарыг хайрлах ёстой. Үр хүүхдтэй сайн аав байх ёстой. Сайн аав гэдэг нь сайн эрхлүүл гэж байгаа юм биш. Хэлэх үгээ хэлдэг, сургаалаа зөв хайрладаг. Мөн үү? Ийм байх хэрэгтэй шүү дээ. Манай одоо би дараа авгаагаа хийсэн улс төрчдийн талаар live хийн заяа. Бүгднгийнх нь зургийг ханан дээр зоож байгаа. За. Батулга авгаагаа хийсэн. Өнөөдөр чи 3 сарын 3 манай Женко брогийн төрсөн өдөр юм байна. Төрсөн өдрийн минь төргий Женко бро, миний бро. Батулга авгаагаа хийсэн. За араас нь гүн далаа авгаагаа хийсэн. Алтууг авгаагаа хийсэн. Би зургийг тавьж байгаа заяа. За Эрдэнэгийн тэтгэх авгаа. Улс төрчдийн талаар би бүгдийг айгүй гой сонирхолтой live хийж өгнө заяа. Одоо live ыг гой орилж хийхгүй. Гой entertainment гой хийнэ заяа. Гой хийн. Авгаа хийхсний талаар гой дараа live хийн. За манай энэ засгийн газарт чи хэд хэдэн авгаа солилцсон хүмүүс байгаа. Баруун зүүн аймагаас би бүгдийг мэдж байгаа заяа. Тэ. Баруун аймагаас нэг сайд байгаа. Би үгэнд гайгүй юм бодоод байсан чи хоёр дахь авгаадах суудсан юм бэл. Авгаагаа хийцсэн бэл. Тэр үтгийг охин нь өөрөөс нь би энэ эцэггээсээ одоо тэ албан ёсоор миний эцэг биш гэж зарласан гэж байгаа байхгүй. Тийм хүн одоо засгийн газарт байна. Баруун аймагаас гарсан. За юу энэ мэтлэн. Яг гэвэл хүн ёс зүйтэй байж ээж тийм биз? Одоо энэ орчин үеийн 21-р зуунд ёс зүйтэй нийгмийг бүтээд юм аа. Их хурлын гишүүн гэдэг бол хамгийн шударга, хамгийн зарчимтай, хамгийн ёс зүйтэй байх хэвээр. Ингэж иж энэ ирээдүйн хойж үр хүүхдүүдэд үлгэрлэн дуурайлдаг юм аа. А зүгээр хувийн хвшилтэй бол хамаагүй хэдэн авгаа авсан ч хамаагүй. Тэжээ чаддгүй бол хэдэн авгаа авсан ч яа. Харин хайж болохгүй, цөөлж болохгүй шүү манайхаа. Тэ биз дээ. Дараа улс төрчдөр гоё live хий. Авгаа сольсон улс төрчдөг. За юу авгаагаа хайсан улс төрчдөг. Аагаас нь ахуулаад манай алтан уйгаас ахуулаад те. Манай алтан уйг чинь бас л өөрхий. Манай алтан уйг дарга. Норвын алтан уйг. Сэлэнгэ гэдэг нэг сайхан хүүхэнтэй суусалтаа бас л сайхан амтан байлээ шүү. Нуруулаг туруулаг өндөр. Би муулахгүй гай. Тэг сэлэнгээг бол магтаж байгаа шүү. А хүүхнүүд бол буруу байхгүй шүү өөрхий. Тэгэл энэ за одоо энэ өгөөнөр л оруул замаа. Их гоё live болно тэр заа ёо. За энэ мэтлээ их юм их байна их байна. За түр баяртай үг олдож өхөр олдлоо. Бараг нэг цаг live хийчлээ. Уг нэг 5 минут live хийсэн чи бараг 50 минут live хийчлээ. За. Тэгээ баяртай манах. Түр сайхан амарцгаагаарай. Маргааш нөгөөдрөөс live өргөжлүүлнэ. Тэгтээ айдуу зөөлөн хийнэ. За юу айдуу зөөлөн хийнэ. За, тийм ээ, түр баяртай.